гэсэн юм. Бид нар ямар үед энэ Монгол улсаар ингэж гоёдог билээ? Уус тунхасны баяр гэснээс хамгийн сүүлд сургууль дээр ямар тэмцээн Улаанбаатар Монголоор гоё тэр гоё тэмцээнийг бид нар яг ямар үед явуулдаг юм? Уус тунхасны баяраа явуулдаг. Уус тунхасны баяр гэснээс уус тунхасны баярыг тусгаар тогтнолын бэлэг тэмдэг юу гэдэг вэ? Багш. Төрийн дуу. Манай төрийн дуу тусгаар тогтнолын маш бэлэг тэмдэг юу гэдэг юм бэ? Төрийн дуулал. Эдгээр энэ эдгээр энэ дуулал таамаг сүд. Тэгээ учраас Монгол улс гэж яасан юм бэ? Тусгаар тогтнолоо олсон улс. За, тэгэхдээ түр бид нар ингээд гоёчихсон байна. Бид нар яаж ингэж гоёсон бэ? Бидний өмсөн хувцас ямар энэ ч утгатай юм? Юу юм өмсөн бэ? За, хэлээ. Өмсөн зүйлээ хэлээрэй. Дээл, хангаа, мангай, хүс, Сайн байна. Энэ ямар хүмүүс өмсдөг вэ? Монгол хүмүүс. Хүмүүс өмсдөг. Тэгвэл Монгол хүмүүс юу юугаар ойлгох туфта байдаг юм бэ? Дээл, хангаа, мангай. Сайн, зөв байна. Та нар зөв хэлж байна. Эдгээр зүйлсээр бид нар гоёх дуртай. Эдгээр ерөнхийдөө Монгол улс бидний өнөөдөр үзэж байгаа шиг онцлог шиг хүмүүс Монгол улс. Энэ Монгол улсын юу хувцас гэдэг вэ? Монгол улсны Онцлог байдаг. Тэгвэл төр улс маань бэлэгдэлтэй байхад бас Монгол улс маань бас юутай байдаг юм бэ? Бэлэгдэлтэй байдаг юм. За, бүгдээрээ онцлогтой тавьчих. За, бид нар ингэж гоё байна. Тэр бүгд гоё ярьчаа. Та нар ч гэсэн юм сайхан харагдчих. За, бидний өнөөдөр хичээлийн сэдэв маань Монгол улсын утга бэлэгдэл. За, багаар ажиллана. Зарчмаа уншицгаа цөмөөрөө. Цаг баримтан хамтарч ажиллан, идэвхтэй оролцон, хурдтай ажиллан, заавраар ажиллана. За, ингэж журмын дагуу ажиллахдаа бид нар удирдамжийн дагуу ажиллана. Бүх багуудад удирдамжийн таашсан байна. За, өнөөдрийн хичээлээ яаж эхлэх вэ гэвэл Монгол хувцсаараа хэн сайхан зөв чадсан бай тий. Даалгавраа хэн сайн гүйцэтгэж тэр Монгол улсны бэлэг бэлэгдэл цуглуулсан байна. Олныг цуглуулсан байна. Тэр баг маань өнөөдрийн хичээл ялагч болно. За, багуудаас нэр асууж танаа тавья. Зүгээр багийнхаа нэрийг сонгоцгоо. За. За. За, эхлээд За. За, манай баг Мандах төрийн малгай баг боллоо. За, эдгээр түл яасан байна уу? Мандах төрийн малгай багийг сонгосон байна. За, дараагийнх нь. За, манай баг болохоор Төшиг төрийн гутал баг боллоо. Төшиг төрийн гутал баг болсон байна. За. За, манай баг Түшиг төрийн дээл боллоо. Манай баг бол Хөтөл төрийн бүс баг боллоо. За, ингээ багууд минь бүгд яасан? Нэртэй болчихлоо. За, одоо удирдамж шалгалт. Өнөөдрийн хичээлийн маань зорилго уншаарай. Монгол улсын утга бэлэгдэл хоёр чиглэлээр танилцана. За, эдгээр энэ зорилтыг биелүүлэхийн тулд бид нар дараах алхмуудыг. Цөмөрөө гэртээ нэг нь үлдээд бусд хүүхдүүд нь бусд багт очиж мэдээлэл өгч. За. Хугацаа дууслаа. За, сурагчид олон хүссэн мэдээлэлээ багийнхантайгаа харилцан ярилцсан. А тэгэхээсээ өмнө түр наашаа харж үзтээ. Бүх багийн ганцаараа. За, саяын та нарын цуглуулсан мэдээлэл дотор далайн чимээг мэдэгдэл, бүсний чимээг мэдэгдэл, дээр хүүхдийн гоёл хэрэглэсэн эдгээр үгэн дээр эхлээд бид нар өнөөдөр яах юм бэ? Эжигээ дэлгэцэн. За, мэдээлэл цуглуулах явцад эдгээр үгэн авах. Тагсарга. Уйл бүсийг тагсарга. За. Нууны бичмийг түр, зүг, ширэн, сав. Саад дараа хоромсод Нун, түр, сав. За, ийм болсон байна. Ямар үсгийг хэрэглэдэг вэ? Миний хүчин мөн болон бусад үнэт металл эрдэнийн чулуу шигдэн чимэгдсэн үсгийг гэнэ. За, тэгвэл энд бол аль баг хамааралтай байна вэ? Үс баг хамааралтай байна. Тэгвэл тагсархан ус гэдэг маань үнэт чулуу алт мөнгөөр чингэлсэн, шигдэж хийсэн энэ үсийг хэлдэг. За, одоо хоорондоо харъя. Цэцэн дэгэн хэд хутга, тавруу гариг сэлэм хутга хэд зүйлүүдийг энэ тэмцээнд дамжуулдаг. За, баяр хүргэе. За, дараагийн баг. Туслаа. За, туслаа. Манай болохоор малгайны утга дэлгэрэх гэсэн болсон. За, малгайны утга нь болохоор энэ мандаж явж байгаа хүн энэ зүйлийн оргил байдаг. Байдаг учир малгай түүнтэй адилхан байнга хүний толгой дээр байдаг гэсэн утгатай л да. А тэгээд дэлэгдэл нь болохоор мандах төрийн дэлэгдэл. За, малгайг ер нь толгойтойгоо адил дэлэгддэг. Тэгээ монголчууд малгайг толгой, торго, хамт, хэлэн суусар, энж, халиу, хэрэм, үнэг, хярс зэрэг амьтдын арьсаар хийдэг. За, малгайны гоёл чимэглэл гэж байна. Санжуурах зүйл, энэ санжуурах зүйл. Хувь шүрэн чимэглэл энийг болохоор залаа. Тэгээ бүч сампин заягдах гэх зэрэгээр чимэглэдэг. За, эднийх зөв хэлсэн үү? Зөв. Зөв хэлсэн. Сайн байна. Гэхдээ юун дээр хамт хэлчих вэ? Уянж сайн хамт хэлсэн. За, тэг. Тэг хоёр. За, манай гэр баг болохоор энэ гээлийн зах нь гэр бүлийн хэм эсвэл энэ дээдийн зах заншиж байдаг. За, гээлийн томцоо энэ томцоо нь хүний хүч чадлыг илэрхийлдэг. Бүх орилж байхад гээлийн хажууг маш байгаа. За, зөв зөв. Сайн хэллээ. Гээлийн дэлгэдлийг те сайн байна. За, маа эндээс хураа. За. За, маа Гутал багийн маань хичээлээ. За, хутлын бэлгэдэл нь болохоор төшиг төрийн хутагт гэж хэлдэг байгаа. Номгол хутлаа байгаль дэлхийдээ хайрлах, хөрс шороогоо сэнгээхэдгүй байх, нарийн бэлгэдэлээр агуулсан этник онцолтой байдаг. За, Монгол хутлын энийг болохоор дээш гарсан, оймсноос дээш гарсныг нь хараа хээ оц гэж нэрлэдэг байгаа. Энийг нь болохоор уул түрүү энийг оймс, энийг бас угалц гэж нэрлэж хэлдэг байгаа. За, зөв зөв. За, энэ оймсноос дээш гарсныг хараа хээ оц. Хараа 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 хаягаар хээ оц. Сайн хэлээ. За. За, за, маш их баярлалаа. Ажлаа маш сайн амжилттай гүйцэтгсэн учраас нэг оноо аваарай. За, оноо авчихсан. За, бүгдээрээ өмссөн хувцас руу нь харалгаа. Өнөөдөр өмсөж ирсэн хувцас руу харалгаа. Таны хувцас ямар гоё юм? Юугаар ч өмссөн бэ? Харалгаа. За, хээ за юутэй эмчээ биш үү? Зүс зүс хувцас чи ямар гоё юм? Том шиг. Зүүтэй том шиг. За, гэх мэт зүйлүүдээр яах юм бэ? Монгол хувцсыг гоёдог. Одоо монголчууд, монгол хүн Монгол бие хувцсаар гоёхоос гадна бас Монгол маш олон үндэстэн ёс. За, эдгээр үндэсний ёс тунгууд маань өмссөн өмсгөл болгон ямар юм бэ? Өөр өөр. Өөрсдийнх нь амьдарч байгаа орчин, эхэлж байгаа ажил тий. За, тэгээд цаг уурынхаа байдлаас шалтгаалаад яах юм бэ? Үндэсний ёс тунгийн хувцас өөр өөр. За, тэгвэл та нар манай баг багаас нэг ус болж гарч ирээд энэ үндэсний ёс тунгийн хувцас хийж. За, усад дууслаа. За, дээр багаас эхэлье. Манай болохоор халуух За, бусад маш анхааралтай сонссон. Нэг бүх зөв ярих нь. Манай ингээ хараахан хүнтэй ганцхан байгаа. Эмэгтэй гэх юм бол эмэгтэй гэх юм бол бидний биднээс хүмүүс юм гэх юм бол яг мөнгөн бүртээ дээлсэн байгаа. Тэгээд энэ дээр нь хэлсэн байгаа халах ястан Монголын нийт нутгаар тархан хөтөлдөг, нийт нутгаар тархан хөтөлдөг гэж байгаа. Тэгээд халах юм шүүр суваг мөнгөн ихэвчлэн гоё төгсгөр бүртэй гээл бичдэг. Тэгээд надад энэ шинэ малгайнаас нь харахад янз янзын шүүр суваг ингээд яасан байна. Жишээ нь төсний шүүр сувгийн зүйлсэн байгаа. Тэгээд харахад бол ингээд ингэж хэлсэн цаашлуул сайн ингээд харах юм бол ээмэг малгай ингээд ингээд шүрээр хийсэн байгаа. А эмэгтэй гэх юм бол ингээд халах гэж байгаа. Тэгээд халах эрчүүд дээр хантаад мөн хэд хотод аюул тамхины уудаар голоо гэж байгаа. За, багшны нэр нь тавь. За, энэ халах эмэгтэй. Халах эмэгтэй болохоор үсээр ингэж гоёдог. Тэр үеийн алтан мэдээлэл ингээ айл эхнэр болохоор үсээ ингэ сайхан цавуулаад ингэ хэлбэрт оруулж байгаа. Тэрэн дээр ингэ суш авч байгаа юм авч байгаа гэж гоёдог байсан шүү. Үсээ хэн малгай байх тий. За, сайн байна, баярлалаа. За, дараагийн бол. Манай Тэмцээний тооцоо 1 2 3 4 5 6 7 8 9 гэсэн явуулсан. Мөн нөгөө талд нь ижил байгаа учраас энэ 18 хээ онгоц яаж вэ? Энэ дээд талын хээ онгоцууд нь болохоор шагайны хээ онгоц гэж байдаг. Доод талынх нь зулгийн хээ онгоц гэж ангилдаг. Монгол хутлаа ямар ч төрлийн байж болно. Жишээлбэл ийм хээ онгоцтой, мөн түүнээс хээ онгоцтой, хээ онгоц бүр их ч байж болно. Монгол хотод янз бүрийн хээ онгоц байдаг. За зүйл хэллээ, баярлалаа. За, эднийх нь хутлын нэ тий. Хээ яг тоолох гараа мэдэв. Хээ тоолох гарыг тий. За, Монгол хотын нэг юм дээр болохоор уул нь энэ байна. Зулга гэхээр яг энэ залгамас доош хэсгийг зулга. За, 100 зай дээр энэ хэсгийг хэлнэ. 100 зай тий. Шагайны хээ гэвэл энийг энэ урдынх нь зулга гэж нэрлэдэг юм байна. За, энэ түвүү, энэ бол оймс. А энэ хэсгийн хэсгийг оймсны хараа. Оймсны хараагаа яадаг гэж хэлсэн юм бэ? Хээ гэж хэлсэн. За, дараагийн мөн юу гэж? Дараа. Манай баг болохоор торгууд эмэгтэй буюу эрэгтэй хүмүүс орсон. Тэгээд торгууд эрэгтэй нь болохоор эрэгтэй эмэгтэй хоёр Ховд аймагт нутагладаг гэхүүгээрээ. Тэгээд торгууд эрэгтэй нь болохоор мөнгөн хутга буюу аяга, тэгээд тамхины лав гэх мэт юмаар гоё чимэглэдэг. Харин торгууд эмэгтэй нь болохоор тооллогоор шүр лувдаа гэдгийг чимдэг. Тэгээд тохуу гэдэг эхийн Тоохуу. За, зөв утас олон төрөл байдаг. За, за, танаа. Манай байна. Манай баг болохоор Мянга эрэгтэй эмэгтэй хоёрыг сонгосон. Мянга эрэгтэй эмэгтэй нь Ховд аймгийн Мянгат хэмжээ. За, тэгээд энэ эмэгтэй нь болохоор дээд болохоор доош самжуур, тэгээд эрэгтэй нь болохоор малгай дээрээ би чимэглэдэг болохоор энэ залаа, тэгээд энэ үуч самтан мөн эдгээр нь ингээд эрэгтэйчүүд чимэглэдэг. Тэгээд эрэгтэйчүүд болохоор мөнгөн хутга энэ өөр нэг Гоё. За, баярлалаа. За, баярлалаа. Наач наач. За, багад түр авах чинь маш богино хэмжээний мэдээлэл өгье. За, бидний өмсөж байгаа энэ Монгол дээл болохоор энэ Хубилай хааны үеэс анх Монгол дээл гэж өмсөө зүгээр гарч ирсэн байгаа шүү. За, Хубилай хааны тэр үед өмсөж байсан дээл нь малгайг нь юу гэдэг юм бэ? Хаан малгай. За, тэр энэхээ өмссөн малгайг нь болохоор дотор малгай гэж нэрлэдэг. За, энэ болохоор халх үндэсний юу байна? За, энэ бүрийг мэдсэн үү? Тэ? За, юу юу байна вэ? Малгай, дээлийн хэмжээ, хутга, бэл, хэл. За, ингэж ба. За, эмэгтэй хүнийх нь болохоор за энэ малгай байна. За, малгай яг шүл болохоор яасан бэ? За, энийг болохоор юу гэсэн? За, тэгвэл энэ олон үндэсний ястангаас Мянгат бүрээд хоёр эмэгтэй маань юм юу хэрэглэдэг юм байна вэ? Онгоцтой юм байна. За, малгайны чинь утас нь ярьж байна. За, хамгийн дээд талын зангидсан самбив тав самбив гэдэг. Яг нь монголчууд нар цар хаяг бэлгэддэг байсан учраас нараа бэлгэдэж сампин зангидаж хэлсэн. А доод тэд нар ширээс олон ширээс оёод байгааз тэр чинь одоо 32 аймгаас бүрдсэн учраас 32 аймгийн хүмүүсийн одоо нар сарыг илэрхийлсэн юм бэлэг тэмдэг гэж юм ширээс оёогоор оёдог. Тэр залаа байна, мөч байна. За, бүсэндээ бүсний муугаа арга, товруу, барих, за тэр мөн ширэн бүсэж. За, дээр маань Энгэр, зах, ханцуй, хормой. Долоон хормой. Гоё чимэг гээд за энэ маань бүсдийнхээ гурван сайтад гоё чимэгээр шагнуулаа. За баярлалаа. За энэ хамтдаа эр хүний сүр хүч, удаан зарай, бие санжуур гэсэн ийм гурван бүлгээ авсан байна. За эр хүний сүр хүч нь юу гэж хэлж байна? Малгай сайн байна. Удаан залаа. Гоё бие санжуур гоё чимэг. За танай би дээр байна эр хүний хийморь, эр хүний хүч чадал, эрх чөлөө гэсэн ийм гурван сайхан юуг сонгосон байна та? Юу шагнуулж байна вэ? Дээдийн бэлэглээр шагнуулсан байна. Тэгвэл дээд маань эр хүний хийморь байдаг захандаа харьцуулаад чадсан байна. За танай Х 8-32 угалцтай. За хөрс шороо сэнгэлж байхгүй байгаль дэлхийг хайрлах эдгээр сайхан өнгөн дээр урамшуулж шагнуулжээ. За тэгвэл хээ угалц маань юу вэ танай? Гоёл чимэг. Тэгвэл Монгол ямар хэрэгсэлтэй байдаг юм бэ? Хөрс шороогоо Аа яа. За. За гэрийн даалгавар. Номны 31 дэх хуудсан дээр байгаа. Сурах бичгийн сурах бичгийн 31 дэх даалгаврыг гүйцэтгэж ирнэ. За хичээл тэтгэлтэй оролцсон та бүхэндээ маш их баярлалаа. Хичээл дууслаа. Баярлалаа. За.